Мөнхбаяр Үеэл ахтайгаа хамт МОГИ онлайн дэлгүүрийг ажиллуулаад 2 жил гаруй болж байна. Тэрээр эмээгийнхаа нэгсэн цүнхийг цахим орчинд худалдаан борлуулдаг. Түүний Үеэл ах Мөнх-Эрдэнэ хөгжлийн бэрхшээлтэй учраас ажил хийхэд хүндрэлтэй байдаг. Иймээс Мөнхбаяр өдөржин гэртээ байдаг ахыгаа сэтгэл зүй, эрүүл мэндээр нь дэмжих зорилгоор энэхүү ажлыг санаачилжээ. Ах дүү хоёрын хөтлөн явуулдаг цахим хуудас өнөөдрийн байдлаар 16 мянга гаруй дагагчтай. Тэд дагагчдаа бараа бүтээгдэхүүнээ сурталчлахаас гадна бие биеэ хайрлах, хайраа бусдад түгээх зорилготой хуваалцдаг. Мөнхбаяр 14 настай. Тэрээр хоёр ойдоодоо хотод иржээ. Энэ цагаас эхлэн ахтайгаа хамт байгаа юм. За одоо арилгана за. Анх ахаасаа айх мэдрэмж авч зай барьдаг байсан бол одоо түүний хамгийн сайн найз нь болжээ. Ахыгаа салхилуулан гадуур явж байхад нь хүүхдүүд ахыг нь шоглох, шоолох тохиолдол олон байдаг байна. Гэвч тэрээр ахыгаа өмөөрч түүний хажууд хамгаалсаар байх болно гэдгээ мэдрүүлэхийг чухалчилдгаа ярьлаа. Мөн тэрээр онлайн дэлгүүрээс олсон орлогоо хуримтлуулан том байр авч гэр бүлээрээ амьдрах мөрөөдөлтэй. Энэхүү цүнхнүүдийг манай цахилгаантай болон кноптой энгийн гэсэн гурван төрөл байгаа шүү. 20 30 нас хүртэл ингээ мөнгөө цуглуулж байгаад нэлээн том байр майр аваад тэндээ агаатай гоё амьдаръя гэж бодож байгаа. Ахтай байхын хамгийн гоё зүйл нь одоо ямар нэг юм хэрэгтэй эсвэл тусалцаа болсон үед ер нь бол хажууд ингээ байж байдаг. Удаан байгаад гүддээ догод гамт юу гэж билээ. Энд дагуулд явд үдмэй байна. Тэгээд нүдүмэн гүнүгүн байдаг. Тэгээд таахан гамт тэгээд гайгүй гайгүй дүм бип бип дүүдэ мадик эт. Нүгэл гонд үүдээ. Мөнх-Эрдэнэ айлын бага учраас Мөнхбаярыг ирсэн цагаас эхлэн төрсөн дүүтэй болсон мэт санагдах болжээ. Мөнхбаяр хүүгийн хувьд биеэр жижиг ч ахыгаа үргэлж асран хамгаалдаг нь Мөнх-Эрдэнийг хүчтэй сэтгэл зүйтэй болоход нөлөөлдөг байна. Мөнхбаяр түүний хувьд сайн найз, дүү, хамгаалагч, заримдаа сайн ах болдгийг хэллээ. Манай агаа маань надаа ингээд зарим талаараа тусалдаг, зарим талдаа ингээд зөвлөгөө өгдөг. Миний одоо ярьж байгаа юмыг сонсоод дээр нөгөө нэг тэрийг бичлэг дээр хэрэгжүүлвэл яг юу болох вэ гээд ер нь яадаг. Дандаа дандаа гадуур гадуур дүүдэнд миний амгидэд. Тэдний хамтран ажиллуулдаг МОГИ онлайн дэлгүүр нь ах дүүгийн хайр, бие биедээ итгэх итгэл, хүндлэлд тулгуурладаг. Иймээс ч бараа бүтээгдэхүүн захиалан авсан иргэдийн хувьд сэтгэл ханамж өндөр байдгийг үйлчлүүлэгчдийн сэтгэгдлээс харж болно. Нэгэн дээвэр дор амьдрах энэ ах дүүсийн хайр нийгэмдээ тодоос тод гэрлийг цацруулж байна.